Улсын намын тухай хуулийн урьдчилсан хилцүүлгийг хийлээ. За одоогийн улсын намын тухай хуулиар улсын хурлын судалтай улсын намууд санхүүжилт авдаг. Харин бусад жижиг намууд өөрсдөө санхүүжүүлдэг учраас манай олон намын тогтолцоо бий болж чадаагүй. За үүнээс болж ирэх баригчдын үйл ажиллагаанд хяналт тавих боломж хомигдмал байгаа. За улсын намын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл эдгээр асуудлыг шийдвэрлэх заалтуудыг тусгасан байна. Улс төрийн намуудын үйл ажиллагаа сонгуулийн тухай хууль болон улс төрийн намын тухай хуулиар зохицуулагддаг. Гэвч төрийн намын тухай хуулийн хэрэгжилт хангалтгүй, дээрээс нь хуулийн зохицуулалт нь оновчгүй гэж болж, улс төрийн сахилах хариуцлага алдагдж байна. Нойл зардал өгсөн хүмүүс дотор нөгөө та нарын агиг ашигладаг А самбарыг болвол мэдээж хэрэг бүгдээрээ тавьсан 20 оны сонгуулиар А самбар болвол нэг 170 мянган орчим дунджаар үнэтэй байсан. Тэгэхээр яд ч л одоо 2 А самбар тавьсан хүн болвол 340 мянган төгрөгийг зарцуулсан байна. Тэгэхээр нойл зарлын тайлан өгөх юмш болцгоо өгсөн. Тэгэхээр энэ метр одоо худлаа тайлан өгч байгаа тэрнээр хяналт тавьж байгаа чадахгүй байгаа. Тэгэхээр бид нар намын хуулиндаа окт одоо хяналтыг оруулж ирээгүй, окт мэдхгүй, ямар ч хөшүүрэг байхгүй, дураар нь тавьсан. Их хурлын сонгуулийн хуулин дээр бол ингээд дутуу хагас хяналтыг хэрэгжүүлж байна. Намын дотоод хяналтыг дүрмээрээ заавал удирдах дээд байгууллагаасаа томилж байгаа. Гэхдээ бодит байдал дээр намын даргын хамааралтай хяналттай бүтэц болоод үндсэндээ бол хуулиар олгогдсон зөвхөн дотоод хяналт нь намынхаа үйл ажиллагааг бүрэн хянах илүү хариуцлагатай байлгах төвшөнд ажиллах чадахгүй байгаа гэж бол хувьд хар. За иймээс улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг хийхийн тулд олон талын судалгаа хийсэн байна. Ингээд улс төрийн намд олгох санхүүжилт, тухайн намын орлого зарлага, хандив, үл хөдлөх хөрөнгийн мэдээллийг олон нийтэд ил болгох, мөн улсын хурлын сонгуулиар суудалд авсан намуудад олгож байгаа төсвийн дэмжлэгийг бүх улс төрийн намуудад тэнцүү хуваарлах санал гарчээ. За ер нь бол олон улс ихэр бол яг ийм төсвөөс олгож байгаа тохиолдолд яг хувьчлан зааж өгдөг. Тухайлбал одоо намд олгож байгаа санхүүжилтийн 30 орчимчин хувийг нь намын одоо бодлого босруулах үйл ажиллагаа буюу одоо иргэдийн устрын босрал за бодлогын одоо үйл ажиллагаа шилхүүхний судалгаанд гэж. За мөн одоо тодорхой хувийг нь эмгтээчүүд, залуучууд одоо хөлийн бишлэлд иргэдэх гэх мэт нийгмийн одоо бүлгүүдийн эрх ашиг одоо дэмжих үйл ажиллагаанд гишмитээр одоо зарцуулж зарцуултыг нь заадаг. За гэтэл одоо байгаа одоо Монголын одоо устрын намын тухай хуулиар бол намд олгож байгаа төсвийн санхүүжилтийг ямар нэг одоо ийм тодорхой зориулалт юм бол заахгүй. Яруусаа нам одоо өөрийн эрх мэдлээр л одоо захиран зарцуулж байгаа. Олон улсын жишгээр олон жижиг намуудаа төсвөөс санхүүжүүлж байжуулдаг. Бид ч ийм жишгээр явах цаг нь болсон гэж намын төлөөллөд хэлж байна. За ингэснээр эрүүл улс төрийн тогтолцоо бий болж, жижиг намууд бодлогын том намуудтай өрсөлдөх, парламентэд судалт тавих, хяналт тавих боломж тавилна. 2012 онд анхудаа 28-48 гэсэн хэрцээгээр 28 суудлыг намын списгээр 48 нь одоо олонхын саналаар одоо мажилтар системээр сонгосон ийм сонгуул болсон. Энэ үед харьцангуй бас олон намууд парламентд орж ирсэн байгаа. Харьцангуй хяналт бий болсон байгаа. Тэгэхээр мажилтар систем дан одоо ингэ сонгуул явуулаад тэгэхээр хин одоо их бүтц сайтай, хин одоо сум багийн төвчөнд хүртэл тийм ээ бэгчсэн энэ намууд л одоо ялах ийм л хувилбар гарч ирээд байгаа юм л та. Тэгэхээр бид нөхөн одоо гудамжинд улс төрийг өргөнөх биш. Үнэхээр одоо соёлтой ийм бодлоготой улс төрийг явуулъя гэх юм бол парламентод альдхоор олон намыг л одоо оруулж ирэх ийм шаардлага. Түгэл бусад намуудыг хэрхэн яаж боожулах вэ гэдэг талаас бол за бидний санал бол мэдээж профессионал элемент одоо ороод ирэх юм бол олон намууд одоо парламентд суух нэг дор хаяж 5-6 нам орох юм болцоо гарах байх гэж ингэ найдаж байгаа. За нөгөө төгөр ер нь энэ бодлогын нам бүлэг гэдэг чиг дээр хажууд судалгааны институттэй, сурчлагын институттэй байх. За энийн тодорхой хэмжээ санхүүжүүлэх энэ асуудлыг шийдэх хэрэгтэй. Ер нь бол улс орнуудад улс төрийн намыг 100% санхүүжүүлдэг хэлбэр байна. За одоо 70-80% санхүүжүүлдэг энэ Европын орнуудад ихэнх орнууд, Европын хөгжингүй бүх орнууд хамгийн одоо бага нь 60% санхүүжүүлж байгаа. Улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг улсын хурлын хаврын чуулганаар хэлэлцсэн.